Яасан бэ? Энэ бүр хамгийн гоё амттай. Монголд олдохгүй гэсэн, Монголд ирсэн байх шүү хүмүүсээ. Энэ нөгөө нэг аймар халуун ногоонтой. Энэ болохоор юутай л да? Эд нар бүгдээрээ шүдэггүй, энэ нь аймар гоё чизтэй юм лээ. Гоё юм болсон шүү. Дандаа шинэ гарчихсан, бараг Солонгост болсон. Тэгэхээр 2X дээр байхгүй юм. Бусад нь олдоно. Ямар кино үзэж байлаа? Ready Player One. Удааг лээсэн те. Яа, миний хоолой өвдсөн чинь нэг сони яриад байгаа. Одоо тэр мороженое очертой байна. Нэг бэлдэж аваад мороженое. Авдгийг л ах уу? Юу шүү дээ. Unicorn pie. Тэр очрын хүлээж байна. Outfit of the day. 2 3 2 C-ийн 78, 2 3 3 ааш. За, Cineplex-ийн VIP-д орж ирж байна. Ooh. Yes, two, I think. Тэжгүй юм байна те. Онгоцны бизнес классын суудал шиг л юм байна шүү. Хөлөө тэгээ ингэж юм шиг. За, кино үзлээ. Юу хийгээд байна? Мм. Гэрлээр тоглож. Ингэн гут тасан зэрэг ингэн гут өдөр. Oh my gosh, өдөр аймар бороо ороод тэгээд би ажлаасаа тараад ирсэн чинь намайг ингээ Санта Клаус авах ирсэн. Тэгэхдээ ямар гоё ийм үлгэр шиг байна. Oh my. Уул бараг ийм том шигтэй цас ороогүй тий. Йоо. Яана, би бүр ингээ пүүзтэй хараа. Ажлаас намайг авах гээд ирсэн чинь бүр юу вэ? Бараг тэгж ийм гоё том шигтэй цас орохгүй байх тий. Үу. Антарктид Сибирь мибирт байгаа юм шиг шээ. Story ингэж хийгддэг ах нь шүү дээ. On. Чи ингэж ярь л та. Царайлах. Өөрийгөө царайлах гарсан. Намайг аймар нүүр том төмс шиг гаргаад тах юм. За, шинэ equipment-ээ туршиж үз. Бид хоёр нөө нэг хүмүүс дуу сонсогдохгүй байна гэ аймар их complain ирсэн. Тэгээд Тэр шүүмжлийг хүлээж авсан. Тэгээд гоё та нарт зориулаад ийм хөөрхөн микрофон авсан. Энийг хар. За, одоо ингээ яриа асуудалгүй сонсогдох болно. Ямар салхи шуурганд байсан бай хамаагүй. Микрофонгүй ингэж ярина. Микрофонтой. Микрофонгүй. Микрофонтой. Хөөрхөн байна уу? Тэгээ өнөөдөр дөрөв дэх өдөр ахгүй юу? Бид хоёрын дугаар явдаггүй. Дугаар явдаггүй өдөр. Өдөр болохоор тэр Одоо алхаа явж байна. Алхаад явж байна. Дүрэм журмаа биелүүлээд. Тэгээ угаасаа бүр ингээд энэ зам мамын өөрчлөлтөөс болоод цагдаа нар аягүй их шалгадаг болцсон мөлий. Хаа сайгүй буруу зөрчилтэй дугаарах юм бол зогсоогоод тийм юм зөндөө харсан болохоор аймар хүйтэн байна. За, ингээд эрхэм хүндэт үзэгчид ээ. Ингээд таны сэтгэгдэл алхаж байгаа сэтгэгдэл. Алхаж байгаа шитгэл үдээс хойш жоохон нар буухаар хүйтэн болж байгаа. Шитгэдэл гинэ. Түрүү чи өөрөө микрофон барьж тэр зүг. Үдээс хойш бууж байгаа болохоор салхи малхитай үс мэс аймар болцсон байна. Одоо бид хоёр нэг юм иддэг юм уу гэж явж байна. Бид хоёр кимчи жигээ идэж байгаа больцоо. Ойрд орж ирээгүй те. Үхрийн махтай. Тэгээд би ийм юм. Ийм их болохоор Асгчдын цагаан хотын надад тусаад. Салхи тийсээд аягүй гоё болцсон. Зөөсөө боллоо. Бид хоёр номын нээлтэнд явах гээд намайг ирж авч гин. Чи яасан зундаа орцээ? Аа? Би тэгсэн чи юм болтой болтой. Аймар салхитай шүү. Юу авах гэж байгаа? Лааны үйлдвэр гээд номын нээлт рүү явах гээд намайг ирж авсан чи ингээд зундаа орчиж. Чи намайг харуул та. Өглөө. Тэр адилхан болцсон шүү. Ийм хөөрхөн урилгатай Bright Mongolia-гаас энэ дээр нөгөө амьд цэцэг байсан чинь тэр нь унжжээ. Тэгээд энд Sweetland гэх газар байгаа гэсэн. Тэр нь олох нь яах. Олдоггүй шүү дээ. Энэ 64 дугаар юуг нь дэлгүүрийн бүтэн тойрлоо шүү дээ. So it's here. Okay, төвийн бараг нэг давхар юм шүү. Хүмүүс бараг явж байна. Дараа нь гоё тагтаа болж байна тий. Баярлалаа. Нэг хурдан явж Таних хүмүүс байна уу? Баахан таньдаг хүмүүс байна уу? Bright Mongolia 3 жилийн дараа сайхан болж байна. Лааны үйлдвэр нээгдлээ. Ном тэргүүлтнээс гарсан байна. За, номыг авнаа. Ингээ манай 4 days 4 friends. Номыг харъя. Би чамд энэ номны тухай нэг инээдтэй юм хэлэх үү? Би ингээд даймаад ингэсэн байхгүй. Ингээд лааны үйлдвэр ийм юмд уригдсан гэсэн чинь юу юм мадам Түсэд юм уу гэсэн. He didn't know it was book. Hi. Сайн уу? Сайн уу бэ?. Гоё ивентэд урьсанд баярлалаа. Үгүй шүүкрээ дууссан юм уу? Шүүкрээ дууссан байна. No. Нэгээс гурав хоёр. Жак гоё кофегоороо дайрсан. Мадам Түсэдээ үзэж байгаа юм уу? Чиний энэ fact чи хэлсэн шүү хүмүүст. This is a book about Madame Tussauds Museum. Аймар гоё амттай жижигхэн хэмжээтэй кимчижиг явж идлээ. Бид хоёр ер нь food vlogger болдог юм дөө. Энэ том том яг их дэлгүүр энд Энэний хоёр давхар. 떡볶이 кимчижигээр захиалсан. Энэ хоёр хоёулаа 6000 гэдэг те. Энэ ийм хөөрхөн жижиг. Аймар гоё. Аймар гоё амттай. Тэгээд хэмжээ нь ингээд хэтэрхий их биш бага. Яг таарцсан айгуу гоё юм лээ. Тэгээд жиг. Итадакимас. Конничива. Өчигдөр орой надтай уулзаагүй намайг санасан байна гэнэ. Өдөр нь чи надтай уулзсан. Камерны зүгээр өнцөг дээр нэг юм чихэлдсэн байж таа. Чи чихээд байгаас. Хүмүүс хажуу талаас бичиж байгаа. Урдаас хажуу талаас харагдсан. Өчигдөр нэг сторин дээр ийм хайр ирсэн юмс. Ёо, одоо сториг чи харахаар нөгөө аавын тухай бодогдоод байна шүү ч гэж. Ёо. Баян. Бүрийн үүдэн дээр шууд зогсоол болсон тий. Энэ бол нэр байж VIP зогсоол олцсон бид хоёрын. Байж болшгүй. За тий. Да да. Аа ёо. Ганц мэддэг. Да да ёо. Авиагаа дуулж муулж энэ тэр ёо. Яаж дуулдаг нэ? Да да. Ёо. За, зам бол гайгүй түгжрээгүй байна. Сайхан Дөрвөн зам орлоо. Дэлгүүр орлоо. За, би ер нь бол үүргэвч үүрэх дуртай. Хоёр гар ингээд чөлөөтэй байхыг дуртай. Тэгээд ийм үүргэвч. Энийг Хонконгийн маркетаас авч ирсэн. Лааны тус. Тэгээд энийг арай бага юм авч явахаар энийг өрчдөг. Асуудал нөгөө нэг барьж явж өсч чаддаггүй. Энийг болохоор нэг сүүлд явахдаа Adidas-аас авсан. Баярлалаа. За, тэгээд дотор нь байна. Юу шүү дээ. Түлхүүр. Мэдээж ойлгомжтой миний BB энэ надад манай Ука эгч өгч ирсэн. Star Wars-ын Star Destroyer Ука эгчийн хүүхэд нь бэлэглэж ирсэн. Филиппинээс. Тэгээ бусад нь манай гэрийн түлхүүр. За. Тэгээд түрвч аймар олон жил хэрэглэж байгаа. Бараг 7 6 жил бараг барьж байгаа миний нэг Хавайд байхдаа LV-гээс авсан нэг. За. Жижигхэн болохоор амархан. За, тэгээд энэ бол бүр байн гарч Sanitizer. Гар ариутгах гэж. Нойтон салфетка гэхээс илүү энэ нь илүү гоё цэвэрхэн санагдаад. За. За, миний хамгийн дуртай юм. EB passport. Гэхдээ одоо daanч 5 сарын хугацаанд дуусах гэж байгаа. Тийм, одоо жишээ нь би UB passport-тайгаа энэ coffee terrace орж ирээд нэг кофений мөнгөөр ингээ хоёр аваад хоёр кофе. Тэгээд хажуугаар аймар гоё гоё кофе шопууд ингээд юу хийдэг. Discover хийдэг. Зөвхөн кофе гэлтгүй бас кейк мейк аймар олон кофе шоп байдаг. Rock, UB юу гэдэг юм тийм. Тэгээ одоо 5 сарын хугацаанд бас шинэ гараасай л гэж найдаж байна. За. За, энэ ч одоо ороод би аймар олон шил зүүдэг биш. Бүгдийг нэг цүнхэндээ аваад явж байдаг. Утсан дээрээ тохируулаад утсан дээрээ тохируулж аваад шилээ зүүчдэг. Энэ миний харааны шил юм. Ер нь шилэж хамаагүй аваад карма мурмаа ивэл тэгэл хувцсан дээрээ тохируулж байгаа л харж байгаа л. Энэ миний хамгийн дуртай шил. Нарнаас хамгаалахгүй ерөөсөө гоё харагдах зорилттой. За. Тэгээ аймар олон шил авч явдаг болохоор байнга юм авч явдаг. Шилээ цэвэрхэн байлгахын тулд. Өшөө. Мэдээж миний цэнэглэгч Samsung Note 1. Энэ цэнэглэгчийн нэг гоё юм нь өөр хүмүүс надаас цэнэглэгч гуйж чаддаггүй. Зөвхөн миний утсыг л цэнэглэдэг. Оролт нь өөр. Оролт ганцаархан өөр. За, тэгээд аймар хуурайшдаг болохоор гарын тос нэг манай Пүрэвдулам найз Солонгосоос авчирч өгсөн. Хөөрхөн савлгаатай аймар дуртай. Тос. Өртгөн. Би мэднэ. Энийг бараг надаас өөр хүн түрхдэг байх аа Монгол. Түрхдэг гэж магадгүй гэхдээ хэн ч мэддэггүй. Түрхэхгүй бараг аймар гоё өндөртэй болсон. Mac. Жижигхэн цүнхэн хүртэл ийм их юм багтаж байгаа. Тэгээд бас миний карт холдер том түрийвч хэрэглэхгүй үедээ карта нэрийн хуудас муудас хийгээ мөнгө хавчуулаад дэлгүүр орохдоо түрийвч үлдээ энийг кармаалаад явчихдаг. Миний бол Radix One гэдэг аймар хөөрхөн загвартай юм байна. За, тэгээд ийм хөөрхөн үзэг үзгэнээр дуртай. Бараг үзэг хэрэглэдэггүй мөртлөө ийм хөөрхөн болохоор юм. За. Саалан хөөрхөнд нь л болж авсан. За, тэгээд шүү юм чокер. Choker chopstick. Chopstick. Тэгээд юу гэж бодож байна? Flash. Энэ хоёр хойлоо flash drive гэж боддоо. Энийг Amazon-оос надад манай нэг найз захиж авчирч өгсөн. Энийг болохоор Солонгосоос хүн төрсөн өдрөөр бэлэглэчихсэн юм хөөрхөн flash drive. Энэ аймар хөөрхөн юм аа. За, ингээ бараг метр. Нүүж мүүгээд юм хэмжих хэрэгтэй байгаа болохоор хөөрхөн метртэй явж байгаа. Тэгээд бүр хоол мол явах хэрэгтэй бол би makeup bag авч явдаг. Гэхдээ энийг өдөр болгон авч явдаггүй. Энийгээ дараа нь л үзүүлнэ. Зүгээр нүүр булах хэрэгслүүд. За, тэгээд цүнхэнд нь ийм их equipment. Нэг юм орхигдуулсан. Тэр нь юу гэхээр уруул өмглөгч аймар. Хуурай шидэг болохоор уруул өнгөлөгчтэй байхгүй бол би үхэх гээд байдаг тийм. Bye.